эх орон дуудаж байна. Хүчин нэгтийн сургалт цугларалтыг зохион байгууллаа. Орхон аймагт олсон уг арга хэмжээнд 3000 гаруй залуу хамрагдсан байна. Залуус цэргийн анхаарчны сургалт орж эх оронч үзэл хүмүүжлэгийг олохыг уг сургалтаар зоржээ. Эх орон дуудаж байна. Цугларал сургалтад багууд бэлэнжигдсэн. Цэргийн штабын доор төглийн өдсөөр дэд орондоо ойлтхур. Эх орны төвгөр бахархах, тусгаар тогтнолоо бэхжүүлэх, байгаль орчныг хайрлан хамгаалах, соён гэгээрлийг залуу хожуудад төлөвшүүлсэн суулгах төдийгүй бие бэлтрийн хөгжлийг сайжруулах нь энэхүү арга хэмжээний гол ач холбогдол. За ингэснээр нийгэмд эрэг зөв хандлагыг бий болгох, эрхэмлэг хүчиртэй үнцүүлийг залуус таниулна гэж үзжээ. Тэгээ энэ арга хэмжээг анх Орхон аймгийн засаг дарга, Монгол Ардын намын дарга, намын орон дарга батлуудад тавьж байхад 3000 залуу цуглуулах хүн дим биш үү утинг даргагаад анх ярьжсэн. Тэг өнөөдөр бид нар бас энэ ажил болгоод нээлттэй хийлээ. Ер нь одоо 3 сая монголчуудын төлөөлөл 3000 залуучууд нэг аймагт цугларч тийм ээ эх орныхоо төлөө цэрэг эх орныч энэ хүмүүжлийг бас нүдэрээ үзэж чихээрээ сонсож бас нёгийг олож хоёрыг томлох юм шаардлага гарцаагүй байна гэж бид нар үзэж байгаа. Ер нь монгол хүн гэдэг бол ямар эх оронч эртэр үеэс эх орныхоо төлөө газар шороныхоо төлөө яаж тэмцэж ирсэн бэлээ. Тэр бүхний бид нар энэ 3 оныхын цогцолтон дээр ярилцъя гэж ингэж хийцэн. Олон сайхан одоо бас хийж бүтээх хүсэл эрмэл шин санаагаа олж аваасаа гэж бид нар энэ дээр цоглуулсан. А нөгөө талдаа бол монгол улсын батлан хамгаалах яамнаас явуулж байгаа бодлого за цэргийн норм дүрм хангах за цэргийн уралдаан тэмцээнүүдийг бол бидний тусгаалсан одоо хөтөлбөрөөр явуулж байна. 8 одоо цэгдэр 8 төрлийн тэмцээний зохион бол энэ дандаа одоо цэргийн холбогдлолтой одоо хуцаа цэргийн албан хаагчд болон гэрээ цэргийн албан хаагчдын гүйцэтгэдэг үүргүүдийг гүйцэтгүүлнэ. Эх орны түүхээр бахархах, тусгаар тогтнолоо бэхжүүлэх, байгаль орчныг хайрлан хамгаалах, соён гэгээрлийг залуу хожуудад төлөвшүүлэн суулгах төдийгүй бие бэлдрийн хөгжлийг сайжруулах нь энэхүү арга хэмжээний гол ач холбогдол. Ингэснээр нийгэмд эрэг зөв хандлагыг бий болгох, эрхэмлэг хүчиртэй үнэн зүйлийг залуус таниулна гэж үзэж байгаа юм аа. Өөрийнхөө төрж өссөн газар нутгийн эх орноо хөгжүүлэх хөвлөлбөр дээр залуучуудыг авчирж өөрөө хэлвэл кимбэ гэдэг тэр хүчтэйг гаргаж кимбэ гэдгийг өөрт нь ухааруулж кимбэ гэдгийг бусд нь ухааруулах тийм цаг үе ирсэн баг. Тийм учраас бид нэр энэ ажлыг хүчтэй хийх ёстой юм байна. Монголоо гэсэн сэтгэл зүрхтэй, сэтгэлийн тэнхээтэй байгаараа удахгүй бүх юм сайхан болно. Эх ор маань хөгжин. Бид ямиг шүүмжлэл суугаад байдаг биш. Өөрсдөө гар бие оролцоод хийдэг тий. Хоорондын харьцааны хийрэг зөөлн сайхан тий. Ятаж гудамжинда хог хайдгуу тий. Улсаа хөгжүүлэхин төлөө гэсэн зүрх сэтгэлтэй байх юм бол бид хөгжих тухай ярьж, аз жаргалтай амьдрах тухай ярьж болно гэж хэлмээр байна. Тэр нь л тэгээд хагас сэргэжилт гэдэг утгаараа. Ман загал маш орлогтой хөгдөн. Тэр доор жигсах, жагсаалын бэлтгэл. Бэлтгэл юм дээр нь л сурч ажиллаж байна. Бүгдээрээ нэг сэтгэлтэй зориод ирсэн болохоор хамтарч багийн ажиллагаа сайжирч байгаа гэж бодож байгаа өөрөө л. Сургалт лекцүүд их сайхан болж байна. Залуучуудын сэтгэл техний эцэж байна. Цуглдгүй их усуд энд их олон цугласан байна. Энэ олон цуглалтын дээр л явуулж байгаа энэ лекц сургалт эгөө сайхан сэтгэлд нээцэж байна. Залуучуудын амьдралд нь тэгэл өөр бүхэл юмд нь хэрэгцээтэй сайхан ухаанд шингэсэн сэтгэлийн хөдөлгөсөн их сайхан сургалт семинар боллоо гэж бодчих. Эх орон дуудаж байна. Хүчин нэгтийн цугларалтад баян өндөр, жаргалан зэрэг баг төсвөрөөс 18-аас 35 насны 3000 залуус хамрагдж байна. Тэд цэргийн бэлтгэл сургуульд бэлэн байдлын тактик боддоор суралцж, эх орны үндсэний талаарх лекц сургалтанд оролцсон юм а. Сургалт цугларалтын үеэр цэргийн төвөгчийн эрдмийн чуулгын уран бүтээлчид урлагийн тоглолт үзүүлсэн байна. За тэдэн зориулсан эх оронд сэдвтэ лег сургалт орсныг үрдүн сайт олсныг зохион байгуулагчид нь онцолжээ. 3 өдрийн турш болсон уг арга хэмжээний хаалтанд Монгол улсын ерхий сайд оролцож залуустай хандан үг хэлсэн байна. Монгол улсын ерхий сайд танаа хатгын өдрийн байдлын ямтын анжилаа
Эх орон дуудаж байна цогцлол сургалтыг за Орхон аймаг зохион байгууллаа. За анхудаа 3000 залуучдын нэг төр цогцлолж за сургалтыг зохион байгуулж за энэ залуучуудад эх орон ч үдэг үзлэг төлөвшүүлэх үүднээс энэхүү арга хэмжээ зохион байгуулсан. За өнөөдөр бас хаалтын үйл ажиллагаанд Монгол Улсын ерөнхийлөгчид Ухааныгийн өрсөх өөрийн биеэр одоо оролцож залуучд хандан мэдээлэл өгшүүллээ. Эх орон дуудаж байна арга хэмжээнд цогцлолтод оролцож байгаа нийт бие үрэлтгүн та бүхэнд Монгол Улсын засгийн газрын нэрийн өмнөөс болон хувьсаа энэ өдрийн мэндийг өргөн төвшүүлье. Бас Монгол цэргийн нэгдсэн холбооны нэрийн өмнөөс бас баярын мэнд хүргэж байна. Тэгэхээр цэл залуу насныхаа гал дүүлэр бадар сэтгэл зүрх хоёртой шатаж явах үед чин үнэн чамрагтай хэлж үзээгүйгээ чиний төлөө үхий гэж би эх орондоо хэлсэн юм гэж сайхан дүрдмөрт байдгийг. Тэг би өөрөө цэргийн сургууль төгссөн офицер хүн. Эх орон ямар үнцэнтэй байдаг вэ? Тусгаар тогтнол, улс орны аюулгүй байдал. Энэ улсын хөгжил дэвшил бидний өвөгдөдсөн Алтай айм бүлээн цусаар бий болж тэдний хөлс хүчин дээр оршин тогтнож ирсэн гэдгийг бид нар цэргийн сургуульд байхдаа өөрсдийнхөө ясмахаар ойлгосон хүмүүс. Тийм учраас бидэнд бол ганцхан эрхэм зүйл байдаг. Энэ бол эх орон. Ардын номын Монгол гэж байхгүй. Ардсан номын Монгол гэж байхгүй. Бидэнд бол ганцхан Монгол үе энэ бол манай эх орон. Тийм учраас энэ ч зогсож байгаа энэ сургалтанд оролцож байгаа бүх залуучууд, бүсгүйчүүд та бүхэн эх орныхоо төлөө цохилох зүрхтэй байх хэрэгтэй. Монгол хүн болгон эх орно гэсэн сэтгэл зүрхтэй байвал энэ улс орон хөгжөхөд амархан байна. Амьдрал ахуй тэрэг өлхөөс олон зүйлүүдэд суралцах ийм зорилгыг агуулж ирсэн. Тэр утгаараа бид хүн цэрэг спортын олон тоглолтуудыг спортын тэмцээн уралдааны зохион байгуулж дээрэс нь бас эх орон зүйл хүмүүжлийг төлөвшүүлэх чиглэлээр тодорхой сургалтууд хийгдэж за мөн бас эрүүлийг иргэдийн одоо эрүүл амьдрах боломж олцоог одоо бий болгохын тулд эрүүл мэндийн чиглэлийн тодорхой сургалтууд өнөөгийн нийгэм тулгамдаад байгаа өнөөгийн нийгмийн хүрээнд одоо газар авч байгаа тэр өвчлөлттэй холбоотой асуудлуудаар манай эмч эмнэлгийн амжилттай сургалт зохион байгуулсан гэдэг олон үр дүнгуудыг нэг дор цуглуулсан юм арга хэмжээнүүд болж өнгөрлөө.